За, сайн байцгаана уу? Ингээд Profit Minister нэртэй автомат синтетик индексийн бүтээгдэхүүнүүд дээр сигнал өгдөг систем маань ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Өнөөдрийн Telegram дээр өгсөн автомат сигналын 3 дахь сигнал буюу Volatility 25 гэдэг индекс дээр Vol 25 дээр buy гэдэг сигнал өгсөн. За, тэгээд тэрхүү сигналаа Deriv-ийн cTrader гэдэг платформ дээр өнөөдөр 90 доллар цэнэглээд, за, ерөнхийдөө эхэлсэн, одоо нэг яг сигналынхаа дагуу оролтуудыг хийгээд эхэлсэн байж байгаа. Гурван сигналын эхний хоёр нь TP-гээ цохисон. За, тэгээд сая гурав дахь сигнал маань TP-гээ цохиод гарлаа. За, энэ дээр саяны сигнал дээр нэг лотоор хоёр удаа buy гэдэг захиалга хийгээд эхний захиалга нь 12 доллар 51 центийн ашигтай. А нөгөөх нь нэг 9 доллар орчмын ашигтай. Нийлээд нэг 21 долларын ашигтай. За, ерөнхийдөө захиалга маань 30 орчим минут үргэлжилсэн. За, тийм байна, яг үзүүр барьж орсон. Энэ одоо дэлгэцэн дээр харагдаж байгаа бол эхний захиалга 28 минут 11 секунд үргэлжилсэн. Яг 5 минутын чартын доод лааны утсан дээр ороод, за, тэгээд тэр дээр гарсан сая харагдаж байгаа байх. За, нэг иймэрхүү байна. Өөр чинь юу вэ? За, саяны бол эхний захиалга. За, дараагийн захиалга нь энэ 9 доллар 88 центтэй гарсан захиалга нь тэр доороос давхарлаж орсон гэсэн үг. Давхарлаж ороод ингээд аваад гарсан байж байна. За, тэгээд энэ Deriv-ийн синтетик индексүүд дээр өгөгдөж байгаа автомат сигнал байж байгаа. За, тэгээд ерөнхийдөө яагаад C-Trader дээр ингэж шинэ данс үүсгэж арилжаа хийж байна вэ гэхээр сар гарангийн дараа бид нар copy trade-ийн үйлчилгээ эхлэх гэж байгаа. Яг энэ дансан дээр тэгээд түүх бүтээж байгаа гэсэн үг. Та бүхэн одоо энэ reels-ийг, одоо энэ short-ыг те үзээд ингээд явж явахад яваад бараг нэг сар орчим явсны дараа үр дүнгийг та нар угаасаа та бүхэн угаасаа ингээд бодитоор мэдэрч учраас тэр үед манай энэ дансыг Deriv дээр дагаж болно шүү. Яг өөрсдийнхөө дансаа нээгээ цэнэглээд яг энэ дансыг автоматар дагаад яг бид нартай адилхан арилжаа автоматар ороод явж болно шүү гэдэг утгаараа ингээд ийм шинэ данс үүсгээд түүх бүтээгээ явж байна. За, тэгээд Telegram манай энэ одоо яг ингээд автоматар Telegram дээр өгж байгаа сигнал руу орохыг хүсэх юм бол та бүхэн Telegram-ын root Kyla, root доогуур зураас Kyla гэдэг манай админтай холбогдоод ороод ирж болно. А сарын төлбөр 50 доллар. А хэрвээ манай Deriv IB-д бүртгүүлэх юм бол сарын төлбөр 40 доллар байгаа шүү.